Ажихын салбарын тогтвортой хөгжлийг хангахад анхаарах ёстой олон зүйлүүд байгаад байх шиг байна. Нэгдүгээр биднээс энэ бэлчээрийн бас чадамжид нийцэх тухай, энэ бэлчээрийн дөрөөчийг бурбуруулах, сэргэлүүлэх тухайд асуудал байгаад байна л да. Тийм учраас байгалийн бургамлын үр үржүүлэг за төвгөр нөхөн сэргээлт хийх асуудал руу ер нь ямар бодлого чиглэл байна вэ? Сая биднээс өвөр Монголд Өтсөн тэр Монгол Өвс гэж компани бол улс орныхон цэг улам бүрээс хөрснийхэн дээжийг асраад түүнд нь огцох ургамлынхын үр үржүүлгийг хийгээд нөхөн сэргээлтийн хийгээ яваад байгаа ийм зүйл байгаа даа л д. Инүүнийг ер нь Монгол хэдүүлээ нутгшуулах чиглэлээр энэ шууд бэлэн туршлага юмнуудтай холбогдох талаар ер нь ямар бодлого чиглэл байна уу гэж. За нэг ийм зүйл байна гэж. Хоёр дахь зүйл энэ тижээлийн ургамлын тариалалт ер нь тэр олон найрлагт уурах тижээлийг түүхий идэд урамшуулл олох юм уу? Ингэж байж бид энэ үйлдвэрийн аргаар боловсруулсан тижээлийнхээ хэмжээг нэмэгдүүлж эрсдлээ сурталчилан сэргэлэх за ер нь энэ малын тарга хүч юмнуудыг өвөл хаврын хатуу цаг гүвчихгүй байх энэ бололцоо боломжийг бүрдүүлэхтэй юм шүү. Тийм учраас тижээлийн будаа гэдэг юм уу эрдэн шиш гэдэг юм уу энэ зүйлүүд дээр ер нь урамшуул өгөх замаар энэ үйлдвэрлэлийг дэмжих ёстой юм биш үү гэсэн нэг юм асуулт санал байна гэж. Гурав дахь зүйл энэ малчтын өвөлжөө хаваржаан дээр ногоон тижээл тариалдаг ажлыг ер нь үндэсний хөдөлгөөн болгож өргнүүлвэл яасан юм бэ? Хийгээд энэ улсууд бас төрөвчөөсөө юм аваад байгаа шээ шүү дээ. Тэгээ нэг хэсэг нь хийхгүй ингээ байгаад байж боломгүй л байна л дээ. Энийг үндэсний хөдөлгөөн болгоод үр хангалт юмнуудыг нь бий болгоод жижиг оврын техник хэрэгслийн хангалтыг нь хийгээд ингээд явбал ер нь болцоо байна уу? Энэ одоо ямар бодол санаа байна гэж. Дараагийн зүйл мал эрүүлжүүлэлт гэж бид ярьж байгаа хөрөнгөөнч нэмж байгаа. Гэхдээ бүрэн болчихгүй байна. Тийм учраас био үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэл дээр томоохон хөрөнгө оруулалт хийх ёстой юм биш үү? Гадны дотны зээл тусламж яриад олон жил болж байна. Дотоодынхоо нөөц болцоо төсвөөнд ажиллуул яасан юм бэ? Энүүнийг их хурлч анхаармаар байна, засгийн газарч анхаар байна. Энэ био үйлдвэрийг нэг өөрийнхөө хэрэгцээ вакцин юм а үйлдвэрлэж чаддаг хүчин чадалтай болгож шинчлэх тухай асуудал байна ээ. Энийг хийвэл яасан гэж. Малчтын залуу халааг бэлтгэнэ. Энэ болж байна. Энэ мэрэгжлийн боловсруулалтаар дамжуулж бэлтгмээр байна. Энэ цаг үед энэ салбарыг авч явдаг арга ухааныг ч олгоё. Юмч үзүүлэх нүдж тайли. Тийм учраас энэ мэрэгжлийн боловсруулалт ичнээ сургалтыг За энэ хэгийн болорч улсад хариулъя. За Батчаргал гишүүний асуулт хариулъя. Бэлчээрийн дороотлыг бууруулах, байгалийн ургамлыг үр үржүүлэх, ногшуулах, тариалах талаар бас ямар арга хэмжээ авч байна? Яг үүндээ бол энэ тал дээр бол яг тусгайлан байгалийн ургамлын үрийг одоо тариалж бэлчийг нэмгдүүлэх гэсэн ийм төсөл арга хэмжээ бол хэрэгжихгүй байгаа. Хамгийн гол нь одоо байгаа ургаж байгаа ургамлаа хадлан хадахтаа ч гэсэн зөв зөвхөстэй хадуулах тал дээр бол зайшгүй анхаарахгүй бол болохгүй болсон байна. Яагаад гэвэл төвийн баруун аймагуудаар өвс хадлан байхгүй зүүн аймагуудад ингээд бүх хадлангаас зүүн гурван аймагаас авж ийн. Тэгээд энэ дээр бол одоо өнгөрсөн жил хадсан газар дахиж хадах явдлын юм түгээмэл болсон. Энийг зохицуултыг хийх талаар бол одоо орон нутгад манай хүн судлаач хонгүүлэр юм ажиллаж байна. А мөн одоо гадагшаа өвс экспортлохгүй байх одоо бодлого баримталж байгаа. Бид бол өвс экспортлоод бол ашиг олохгүй. Харин байгалийн ургамлаа улам цаашдаа урахын хомсдох амтны зээр гөрөөсний амтны үр төлөө одоо гаргах одоо эколог төрт нөлөөлөх юм байлээ гэдгийг бас хэлье. Та энэ тижээлийн ургамлыг олон найрлах тижээлийг одоо бас урамшуул өх мөн одоо энэ талаар бас нэлийн дэмж ажилламаар байна гэж байна. За бид нар урамшуул өхөөсөө ил энэ тижээл үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгжүүдийг одоо дэм гадагшаа экспортод гаргаж байгаа олон найрлах тижээл гаргаж байна, хэвг гаргаж байна. Энийг бол урд урд жилүүдэд экспортын өрөө хаашдаг өссөн. Өвд боллоо гэдэл
нэг ажил хийсэн болоод тэрийг хаачдаг байсан. Энэ бол энэ чиглэлийн үйлдвэрүүд хөгжих боломжийг хааж байсан. Өнгөрсөн өвөл бол энэ хэвг болон олон найрлах тэжээлийн гадагшаа гарах экспортыг бол хагаагүй. Бид экспортыг хоригч болохгүй байхгүй. Аж ахуй нэгжийн хэвийн үйл ажиллагаанд одоо тэгж дундуур нь тасгч оролж болохгүй байхгүй. Үүний улмаас олон найрлах тэжээл тэр хэвгч тэр одоо бордогдохгүй олон мянган тоноор үлдсэн гашуун төрчлөгүүд бол урд жилүүд байгаамаа. Тийм учраас цааштай бол альва хэвг болон олон найрлах тэжээлийн экспортын бол хориг тавьж одоо хаахгүй гэдгийг бас хэлье. За ногоон тэжээлийг үндэсний хөдөлгөөн болгож өрнүүлээч. Энийг яам бодлогоор болгуулсан ажиллаж байгаа чич өөртөө их ойлголтыг бас өнгөрсөн өвлийн одоо зуднаас бол хатуу ойлголт авсаа. Сүүлийн 10 жил үндэсний зуд болоогүй шүү дээ. Сайхан үнтэй өвөл болж исэн. А тийм учраас энэ жил бол ногоон тэжээл тариалах явдал бол одоо 22% өссөн. Мөн одоо манай хүнс хөдөө аж хөнгүүлэр явнаас эрх хавраас эхлээд 100 суманд 100 га ногоон тэжээлийн одоо ажлыг тариаж хэрэгжүүлэхээр одоо төлөвлөж ажиллаад байна гэдэг бас хэлье. За био үйлдвэрийг хөгжүүлэхдээ анхаараа гэж байна. Манай био комбинат бол бас социализмын үе яг барилга тоног төхөөрөмж юм жуурын зөвхөн тэгэл яг одоо социализмын үеэр байгаа техник технологиуд өнөхөр хоцрогдсон. Тийм учраас бас одоо ирэх жилээс олон улсын төсөл хөтөлбөрээр энэ био үйлдвэрийн одоо эмийн одоо үйлдвэр зарим шоумуудыг одоо өөр шинжлэхээр юм ажиллаж байгаа гэж бас хэлье. Баярлалаа. За болж ин юм баярсаг шиг асуулт.